Үш манайхаан юу яах вэ? Бүгдээрээ дандаа хоцордог юм чинь өнөөдөр эрт ирсэн юм байна даа. Бүгдээрээ юу яа нуугдчих л даа. Тэгээд Хүлээ чи баригдаа амт энд огч. За, сайн байна уу, Лхагва багш? Сайн байна уу. Үгүй, та нүүрнийхээ өмнө яагаад гараараа дараад яваад байна? Нөгөө юу эмч зөвлөсөн юм аа. Өрөөс нүдээ аниад юм уу, үгүй бол нэг гараараа нэг нүдээ таглаад нөгөө нүдээрээ хараад явах юм бол нүдний хараа сайжирна гэсэн байхгүй юу? Үгүй, та яах гэж ингэж худлаа ярьж байт юм бэ? Та нар нөгөө нэг хар хүн чинь зогсно уу? М? Тэгсэн биз? Аа. Үгүй, одоо яалаа гэж ингэж зогсож байгаа юм бэ? Аа? Одоо хонхны баяр болж болох гэж байна өнөөдөр. Манай ангийнхан нөгөө хонхныхоо баяраар харин ойрхон хөдөө гаръя гэсэн байхгүй юу? За. Тэгээ би хамт явахгүй бол болохгүй гэдгсэн чинь л чамайг зугаалганд явуулахгүй гээл. Тэгээд дэлссэн. Хм. Дэлссэн гэчжээ бас. За, одоо алийн болгон гараараа дарж явах уу? Наад гараа аваа. Ав. Ямар айхтар зохио вэ? Муухай харагдаж байна уу? Үгүй, сайхан л харагдахгүй. Сонсоо, ямар муухай юм бэ? Огцсон. Яаж байгаа юм бэ? Баригдах гээд чи гарч ирэхээс тэнхтэй нэг л зогсон шүү чамайг. Оо, энийг хараач юу. Юу Чи энийг хараач юу. Яа. Оо, амраа. За, байж, тэгтээ байж, одоо зүгээр одоо ингэж Сайн яасан бэ байна? Зүгээр үү чи? Зүгээр ээ, зүгээр. Ганц л зогсон шүү дээ. Харин тийм ээ, тийм. Багш багч. Чи нэг юм чи гарна гэж тэнхтэй байгаа. Миний буруу, уучлаарай болроо за. Биш, та нар сая сонссон уу? Сонссон. Нөхөр нь сая багшийг зодсон биш. Тийм биш. Нөхөр нь үү? Тийм. Тэгээ болооч те. Хөвгүүд шууд явъя. За, тэгээ том юу Та нар бололдоо. Адилхан хоёр ууж явахад нэг нь хориод нэг нь хорихгүй байхад яа юм бэ? Би тэнд очиод сүйт хийвэл яах юм? Гамбай явъя. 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 Тавилтаа. Болооч тий. Та гурав бололдоо. Яагаад юм бэ? Нэг нь хориод нэг нь хорихгүй байхад яах юм? Чи болооч тий. Юу гэж учрыг нь ойлгоогүй чи. Тэгж хүн мөн зодоод колонид явбал яах юм бэ? Нэр миний буруу, уучлаарай болроо. Тэр оронд багшаас асууя л даа. Тийм. Бас хадаа зогсож ш дараа. Асуух уу? Шууд хэлэх үү. Явъя. За, явъя манайхаа. За, би таны нөгөө нэг хүн асуувал хэлэх үгийг энэ дээр биччихлээ. Аа, за. Та энийг уншиж байгаа, тэгээ хүмүүс асуувал хэлээрэй. Манай нөгөө согтуу хар юм энүүгээр үзэгдэхгүй. Асуугаа сураад ирвэл та хөөгөөд явуулаарай. За юу. За. За. Багшаа. Багшаа. Сайн байна уу, багшаа? Сайн байцгаана. Баярын мэнд. Баярын мэнд. Багшаа, та над нүдээ яатсан. Нүдээ яатсан багшаа? Өө, энэ нөгөө юу яагаад? Өчигдөр орой би та нарыг хамгийн сүүлд ангиас гаргаад тэгээ ангиа цоожлоод гарсан шүү дээ. Тийм. Тэгээ харанхуй болсон байсан чинь нөгөө юу энэ гэрлийн шонг харахгүй мөргөөд тэг бүр Би худлаа яриад байгаа ч багшаа. Би худлаа ярьж шүү дээ. Тийм биз дээ манай ангийнхаа. Та хоёр юу гэж хэлдэг билээ? Хүүхдүүдэд битгий худлаа ярьж бай гэж сурган хүмүүжүүлэгч Үшинский сургасан гэж хэлдэг үстэй. Үшэнский байх тийм Сухомлинский гэж. Оо, тийм нэг эсгээтэй юм байд юм а. Яац юм бэ багшаа? Нээрээ нүдээ яатсан юм бэ? Аа. Үгүй юу өнөө өглөө нөхөр маань гэнтхэн хонхныхоо баяраас хоцордоо босооч гэж сэрэхтэй аваачаад манай нөгөө орны төмөр толгой нүдэн дээр унагаж алдаад. Битгий худлаа яриад. Би худлаа яриад. Бид нар мэдж байгаа шүү дээ тийм. Нөхөр чинь зогцсон гэвчтэй. Тийм. Зогцсон гэвчтэй. Нэр нү. Багш нээрээ гараараа зогцсон юм уу? Тэгсэн. Хөвгүүд хол бай огтын яриа. Охидууд аа, хэрвээ багш нь та нартай хамт хөдөө явж чадахгүй бол Цэцгээ багшид нь та нарыг сайн захиж хэлээд явуулъя заа юу. Цэцгээ багшаа. Цэцгээ багш дүү. Цэцгээ багш юу? За, боли. Боли. Яг үнэ. Ёстой больё за юу. Яг үнэн. Олон цэцгэн огш ёстой больё за. Айгүй муухай огш те. Тийм шүү дээ. Яг тийм. Сурагчтай айгүй зөв бус харьцсан. Ангийнхаа ихэнх хүүгүүдийг колони молонд явуулсан, зарим нь бүр улираасан. Бүр хүүхдүүд нь болохгүй байсан байх. Өө тэр байтугай ангийнхаа хүүхдүүдээс хүртэл мөнгө татдаг гэж. Олон цэцгэн багш те. Яг үнэн. Айгүй сонин багш. Багш нарыгаа битгий муу хэлж бай. Өө үнэнийг хэлж байна багшаа. Сонин зодуулсан муур шиг нэг сонин багш. Бүс бүсээ шараар будуулсан амар болсон байдаг юм. Гүү шүү багшаа. Манайхаа. Сайн уу Лавгаа багш? Сайн байна уу та? Хүүе хацраа яачаа вэ? Өө нөгөө өчигдөр орой. Аа? Төмөр харахгүй мөргөөд. <laughs> Айгүй гоё хөх болсон байж тээ. Нөгөө хацраа хөхрүүлэхэд бүр их гоё зохино доо. <laughs> Лавгаа багшаа, энэ гэмний үсийн арзай чи одоо засуулдаг юм санаатай явж байна. Танай ангийн хулиганууд байна уу? Манай ангийнхан ирсэн. Ирсэн. <laughs> Ээ чаавас бүгдээр арзайлдаа зогсож байгаа шүү дээ. Энэ хүрлээг одоо улираахгүй юугаа хийж байгаа юм бэ? Энэ нойлын ногоон тэгийг. Хүрлээ. Чиний очих газрыг би мэдж байгаа шүү. Тэр хүүхдийн колонд очивол таарна. Цэцгээ өгшөө. Аа. Манай Хүрлээ их томоожж байгаа шүү дээ. Энэний томоожно гэж одоо ямар юм байсан? Энэ нэг нөхөр байна. Түнтэй чайл. Сургууль дотор дандаа малгайтай явж байгаа юм. Малгайгаа аваач. Малгайгаа авчих. Үгүй тэр энэ Хүрлээ энэ хоёр намайг нийлж зодчих гээд байдгийг. Энэ болроо гэ. Ямар гоё эвтүүзэн тэрхээ өмсөөв ирээ. Цаас. Бүр цаас. Тэр ингээд юм хэлэхээр зэрэг өөдөөс заа гэдгийг. За би явлаа багшаа. Сургууль тохижуулж байгаа. Алив явъя. Наа туг муга аялга аваад яв. Энийг юмны үсийг бас засуулж өгдөг юм уу санаатай. Багшаа ийм багштай явахгүй шүү. Явахгүй шүү багшаа. Багшаа. Ёстой ийм багштай явахгүй шүү. Цэцгээ багш чинь та нарыг л сайн хүн болоосой гэсэндээ ингэж хэлж байгаа юм шүү дээ. Тэглээ ч гэсэн багшаа явахгүй шүү. Нээрээ нөхөр чинь таныг үнэхээр гараараа цохисон юм уу? Тэгсээ. Гараараа цохисон. Зарим томчуудыг ердөө ойлгохгүй маа. Өчнөөн жил ханилсан ханигаа гараараа цохичлоо гэж юу? Тэгж бодохоор мó эрчүүдийг харахаар бүр зэвүү хүрээд идэх шүү дээ. Эд нар юу юм бэ? Бодроо! Бодроо! Багшаа! Бодроо! Болооч! Ямар аймар зодсон юм бэ? Зэ. Хүчин чи за. Зүгээр үү Хүрлээ? Хүчин зэ. Зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй зөв зүгээр байна шүү дээ. Бодроо. Хүүхдүүдээ та нар маргаашнаас эхлээд сурагчийнхаа дүрэм тулцыг тайлаад амьдралын их далайд хөлдөрцгөөе. Маргаашнаас эхлээд та нар ингээд хаа явсан газараа ноцолдоод зодолдоод явбал харсан хүмүүс юу гэж хэлэх вэ? Энэ сургуулийн сурагчид дэггүйтэж байна гэж хэн ч хэлэхгүй. Энэ ямар соёлгүй залуус вэ л гэж ярина шүү дээ. За уучлаарай. За. Чанга За. Энэ Хүрлээг харахаар нөгөө багынх нь нэг явдал санаанд орж ирээд байдаг. Юу юм багшаа? Яагаа? 5 дугаар ангид билүү дээ та нар нэг өвөл ангиа цэвэрлэнэ гээд нэг үлдээгүй юу? Тий. Орой харанхуй болчихоор нь би санаа зовоод хүрч ирээд за хүүхдүүдээ одоо бушуухан дуусгаад харьцгаа харанхуй болчлоо гэж тэгсэн. Тэгсэн чинь энэ Хүрлээ нэг гартаа хатуу бороо хааруул барьсан мэрээ зогсож исэн байхгүй юу? Тэгснээ учиргүй надад хүрч ирээд багшаа энэ Хөвсгөлөөс ирсэн хатуу хааруул байгаа юм шүү. Шүдээ мэдэж мэрээрэй гээд өгөхгүй юу? Би аваад амандаа хийгээд мэрсэн чинь харин барааны саваа аманд хийчихсэн байгаа юм. Яана. Багш тэр савг ааруул гэж бодоод аймар том хадсан байхгүй яа. Ганцаараа битгий илээгээд байгаарай чи. За. За хүүхдүүд ээ. Одоо бүгдээрээ хонхны баяртаа бэлтгэв. Өө тийм дээ. За за. За.